За баярлалаа. Надад бас хэд хэдэн асуултууд байгаа. За сая бид нар тойргоороо явцгаасан гишүүд Монгол Ардын намын бүлэг дээр ч яригдах байх, за манай дээр ч яригдсан олон олон асуудлаас нэг бүр шийдчих, хурдхан шийдчмар нэг асуудал нь бол энэ хөнгөлөлттэй үнээр олгох иймийн хөрөлцөө юм уу байна гэдэг асуудлыг бол сум болгонд ярьж байгаа. Энд суугаа бүх гишүүд санал нэгтэй байгаа. Мөнгөн дүн нь бага учраас үндсэндээ төрийн өмнөөс тэнд ажиллаж байгаа имж нүүр нулаагаал чи арын хаалгаар өглөө танд хүндээ өглөө гэж загнуулсан байдалтай байж байгаа. Тэгээ байдал нөхцөлийн газар дээр нь үзэхэр бол нийт сумын хүсэж байгаа иргэдийн сарын биш үндсэндээ нэг 5 хоногийн 7 хоногийн дотор л одоо дуусчихад байгаа маа гэсэн юм зовлон ярьж байгаа юм. Тийм учраас би энэ Сарангарын сайд 3 дугаар сард энэ хөнгөлөлттэй иймийн асуудлыг шийдвэрлэн гэж бас ярьж байсан. Урал дээр энэ чиглэлээр журам заавар юм гарв. Эрүүл мэндийн даатгалын сан хилтэй амтай очисон би нэг бол эрүүл мэндийн яам дээр байж их нь бол бас иймэрхүү асуудлуудыг шийдэхэд их төхөмтэй болов гэсэн юм бодолтой байгаа. Яаралтай асуудлаа шийдэж өгөхгүй бол олон эмийн нэр төрлүүд байдаг, хэрэгцээ нь бас хүрэлцдэггүй. Зарим нэн шаардлагатай байнгын хэрглэж яддаг юм бас энэ дээр оруулах шаардлага нь гэсэн ийм зүйл байгаа. Энэ дээр тавх маань ажиллаа шийдвэр гаргасан уу? Тодорхой зөвлөлүүдийг хэлж ярихгүй бол тэнд сум болгон дээр өдөр болгон загнуулдаг 300 гаруй сум дээр байж байгаа одоо нэг 4-5 эмч нийтдээ нэг 1500 хүн өглөө болгон загнуулдаг энэ асуудлыг нэг анхаараач гэж. Хоёрдугаарт нь бас ерөнхий сайд байж байгаа учраас хэлий. Төсөв тусгагдсан эмнэлгийн асуудлууд, эмнэлэг бас сургуулиуд байж байгаа. Жоолжоол юмнууд ярьж байгаа тулсан энэ зүйлүүдийн тендер зарлагдаагүй байгаа. Их хурлын дарга чуулганы нээлтэн дээр энийг шүүмжилж хэлсэн. Өнөөдрийг болтол зарлагдаагүй одоо 4 сарын 20 төрчлээ. Даахгүй нохой болон хураана гэж ингэж дороо дард сууж, хэрвүүлэнд орж, тэгэл нөгөөтг нь хойшлогдчихсэнээс энэ орон нутгаар нь шилжүүлээд өгөөч. Ирэх захирагчин тухайн одоо яамны салбарын сайд нар байдаг. Тэдэрт нэрх байхгүй. Өөр байгууллага мэддэг гэсэн ийм чиглэлтэй зүйлүүд өгөөд байх юм а. Би одоо 3 дахь удаага бичиг явуулж байгаа. Энийг та ганцхан энэ салбар биш, бүх салбарууд дээр онцгой анхаарал нэг энэ чиглэлээр одоо нэгдгээс нэг улсуудын цуглуулад хиндэ юундаа байна уу гэж одоо үзэхгүй бол энэ ажил нь зум болдог. Тэгэл одоо намартай болсон шүү. Энэ онцгой анхаарах ажил шүү гэж ерөнхий сайд бас хэлмээр байна. Энэ чиглэлээр тодорхой шийдвэр гарсан бол би бас сонсмоор байгаа юм. За залуучуудын тухай хэл батлагдсан гарсан. Тэгээ энэн дээр бол оюутан сурагчдыг сургуулийн болон оршин суугаа газрын харьяа алгалцахгүйгээр эмэлгүүдэд үзнэ гэсэн юм одоо хууль гарчихсан. Энэ чиглэлийн шийдвэрүүдээ эмэлгүүд нь газрууд нь хүлээгээд байна лээ. Гарсан хуулийг сурталчилж явж байхад бол үгүй ашгүйдээ одоо хөө маань баян хошуунд байдаг. Тэгээ тэр эмэлг нь үзэхгүй сургууль дээр очихоор эмч нь үзэж болохгүй юм. Тэгээд эмэлг гэсээ тэгээ шүдээ одоо хавдаад ингээд сургуулиасаа хоцрох барих юм боллоо гэсэн нэг юм яринууд байдаг. Энэ хууль хэрэгжүүлэх чиглэлээр тав хүн тодорхой бас алхам хийх ёстой шүү. Энэ дээр анхаараач гэж. Эдийн засгийн уучраас энэ эмэлгүүдийн засварын асуудлууд тийгдээгүй. Төсөвт байхгүй. За тэгтээ ерөнхий сайд оролцож байгаа учраас би хэлэх нь эрүүл мэндийн яам дээр энэ тусаал гоцсон мөөгөнцөр тусцсан энэ одоо сумдын эмэлгүүдийг нэг 100-аас 300-аас айл ордын бил нэг суман дээр энэ чиглэлээр нэг доривтойхон шиг бас нэг алхам хийхгүй бол дараа жилийг хараад суугаад байх юм бололцоо байхгүй. Дараа жилийн харсаар байтал бол ахаад шинэ нэмлэг барих зүйл рүүгээ орно шүү. Тусаал гоож байгаа зэр одоо чанар нь улам л муудан шүү. Энэ чиглэлээрээ бас та нар анхаараач гэсэн нэг юм зөвлөмж өгөх гэсэн. За би нэг тойрогтой сайн багш, сайн эмч гэдэг хөтөлбөрүүд хэрэгжүүлж байгаа. Тэгээ тэр дотроо энэ нэг жаргалтай гэр бүл гэж хөтөлбөр хэрэгжүүлж байгаа нэг юм ном гаргасан. Сургалтууд хийж гэн эмч нэрээ нэг одоо чадваржуулах чиглэлээр Улаанбаатарын эмчнэрийг аваачаа сургалтууд хийдэг. Техникүүд болон за бусад одоо гадаад дотоод явуулах чиглэлийн асуудал дээр нь дутмаг байгаа. Багш нар дээр ч айдлах эмч нар дээр. Тэгэхээр энэ хөтөлбөр дээр та бүхэн бас надтай хамтарч ажиллаач гэсэн нэг юм зүйлийг хэлэхсэн. Энэ номны одоо дөрөвдүгээр бүлэг дээр нь бол гэр бүлийн эрүүл мэндийн чиглэлийн асуудлаар нэлээд тодорхой зүйлүүд тусцсан байж байгаа. Тэгээ би ерөнхий сайдтаа дан улсууд шахаж чаарсан бичиг өгдөг. Би энэ номыг танд бас билгэлээ. Та сайдуудтай холбогдох улсуудаа бас яриад энэ хөтөлбөрийг ганцхан захуу амт хэрэгжээд дуусчих. Бус газруудаар хэрэгжүүлэх чиглэлээр анхаараарай. Сарангэрэн сайдаас үсэх юм холбогдох улсуудаа надтай уулзуулад энэ мөрийн хөтөлбөрийг энэ миний мөрийн хөтөлбөр биш. Энэ захуу амт хэрэгжэж байгаа энэ одоо жаргалтай гэр бүл хөтөлбөрийн эрүүл мэндийн чи